эрүүл мэнд. Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо, эрүүл мэнд нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За тэгэхээр бид өнөөдөр амны хөндийн эрүүл мэнд сэдвийн дор баг насны хүүхдүүдийн шүднийг хэрхэн хамгаалах талаар сонсогчдоо хүнтэйгээ ярилцах гэж байна. За өнөөдөр манай нэвтрүүлэгт анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн нүүрэн ам судлалын сургууль, за нүүрэн амны цогог заслын тэнхимийн багш анагаах ухааны доктор Жавхлан өргөд ирсэн байна. Ингээд танд өдрийн мэнд хүргэе. За тань ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр амны хөндийн эрүүл мэнд гэдээ ярих юм нь ер нь манай монголчууд тийм ээ амны хөндийн эрүүл мэндийн талаар ер нь ойлголт хандлага хэр байдаг юм бэ? Энэ талаар эхлээд үйл ярилцаад ивэ тийм ээ. За ер нь амны хөндийн яг эрүүл мэндийн талаар бол бас тодорхой хэмжээнд бол мэдээж бол ойлголт мэдлэг мэдээлэл бол бас байдаг л да. Гэхдээ ер нь бол дийлэнх тохиолдолд бол ер нь бас тэрийг сайн амны хөндийн боловсрал олгох ч үт юм уу тий. Энийг байнгын давтамжтай ард иргэдэг түгээх нь айгу чухал байдаг л да. Ер нь бага насны хүүхдүүдийн хувьд нөгөө шүдний өвчлөл өндөр байна гэдээ яриад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бага насны хүүхдүүдийн шүдний өвчлөлийн талаар хийсэн судалгаа, тоо баримт ер нь байдаг юм лөө. За ер нь бол байна. Хамгийн анх манай Норбел багшийн хийсэн судалгаа байдаг. За тэрнээс хойш бол нэлээд олон судалгаанууд бол хийгдсэн. За энэ судалгаануудыг ингээ харж байхад бол амны хөндийн тэр шүдний цоорлын өвчин тий хамгийн гол нь тохиолдог. Шүдний цоорлын өвчин бол ерөөсөө 80-аас 90 эдэн хувийн. Ер нь 80-аас дээш хувьтай дандаа үр дүн гарсан байдаг. За баярлалаа. Тэгэхээр сонсогч та бүхэн өнөөдөр бидэнтэй шууд эфирийн 30-50-22 дугаар утсаар холбогдож бага насны хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийн талаар сонирхсан асуултанд манай Жавхлан эмчээс бас тодорхой зөвлөгөө авах боломжтой байгаа. За тэгэхээр ер нь хүүхдүүдийн бага насны хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийг яг хизээнээс эхэлж сахиж эхлэх хэрэгтэй юм бэ? За манай иргэдийн дунд байдаг ойлголт болохоор ерөнхийдөө нөгөө байнгын шүд ургасны дараа л шүдэнд анхаарах хэрэгтэй гэж ойлгодог байна. За ер нь бол хүүхдийн сүүн шүд цухуулаа захиур цухаадаг те 6 сар. Тэгэхээр энэ үеэс л эхэлж шүдний амны хөндийн эрүүл мэнд арчилгаа энд нь анхаарах хэрэгтэй. Тэгэхээр мэдээж бол хүүхд өөрөө жоохон бага насны хүүхд бол өөрөө мэдээж анхаарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр эцэгхийн оролцоо маш их чухал байдаг. Эцэгчүүд л хүүхдийнхаа эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр бид иргэд ер нь яг энэ бага насны хүүхдийн шүдийг арчлах тал дээр ямар бодолтой явдаг юм бол иргэдийн яриаг бас авсан байгаа. Ингээд хоёлаа иргэдийн ярианд анхаарлаа хандуулъя. За тийм. Манай хүүхдийн сүүн шүд нь унаад жинхэнэ шүд нь гарч ирж байгаа байхгүй юу? Тийм болохоор яг тэр шүд угаалт эдэрт нь нэлээд анхаарч өглөө ороод нь угаалахыг хичээж байгаа. Тэр юуны ломб тавиад идэг шүү дээ. Хорхоо идэлтгээс хар тийм юм л ахуултсан шүд бол. Өглөө ороогүй угаан, онцгт нь угаан. Тэгээ амын зайл хэрэгтэй. Их хатууч хэрэгжүүлэхгүй хэрэгтэй. Витамин хэрэгтэй. Тэггүй тэгэл шүднүүдийн угаажлах хэлгүүдээ. Давс мавсаар л зайлах хэлбэл. Одоо нөө сүүлч нөө Тимоти тэр мөрөөгөл ер нь зайлах хэлбэл гэж байна. Тэгээ явандаа сүүн шүд нь унаал тэгэл доороос нөгөө ясан шүд нь гараад ирэх юм чинь гэл нэг айхтар ач холбогдол өгдөггүй шүү. Иргэдийн хувьд бол ерөнхийдөө арчлах хэрэгтэй байх гэсэн л ойлголттой. Тэрнээс яг яаж арчлах талаар бол ойлголт алах тийм ээ. Тэгэхээр зарим иргэдийн хувьд л сүүн шүд бол тэр унцдгийн чинь гэсэн юм хандлагаар бас анхаарахгүй байх юм тохиолдол байдгаа гэдэг чинь. Тэгэхээр сүүн шүдийг арчлахгүй ингээд байснаар дараагийн гарч ирэх хохирол нь юу сөрөг нөлөө? Сүүн шүдийг арчлахгүй байснаар маш их хохиролтой. Сүүн шүд бол 6 сартаагаас эхэлж угаад ингээд байнгын шүдээр солигддог юм шүд байхгүй. Тэгэхээр энэ сүүн шүдний эрүүл байдал гэдэг бол аюул чухал. Сүүн шүд маань эрүүл байж ээж нөгөө доор нь яг байнгын шүднийх нь их үсэр нь байж идэг байхгүй юу.
Тэгээд тэр байнгын шүд чинь өөрөө одоо сүн шүдээ одоо түрээд ингээд тийш гарч ирдэг. Тэгэхээр сүн шүд маань нэгдүгürt бол цооролгүй байх хэвээр. За цооролгүй одоо хэрвээ цооролтой байх юм бол цоорлын хүндрэл гэж нэг айхтар бас юм байдаг тий. Бүр ингээд суугийг одоо өрөвсүүлээд ингээд. За сууг өрөвсөд маш их хэмжээний өрөвсөлтэй боллоо гэхэд мэдээж тэр бол одоо доотлынхаа одоо байнгын шүднийхаа их үсгэлөө нөлөө өгдөг байхгүй. За тэгээд одоо тэрнээс бол ахуулдаг. Цагаасаа өмнө уг нь бол сүн шүд маань өөрөө одоо ургаад тодорхой хугацаанд байжгаад ингээд өөрөө доороос өөрөө ингээд шимэгдээд ингээд ундаг байхгүй юу. Яг шимэгдэж явах үед нь одоо доороос нь байнгын шүд нь ингээд түрээд явж идэг. Тэгэхээр энэ нөгөө зүг тогтол манд байхгүй ингээд шүдийн цагаас өмнө ингээд их давхуулчаар нөгөө байнгын шүд маань угах зай маань байхгүй болчихно. За тэгээд улбаалаад одоо байнгын шүдний гажиг тий одоо янз бүрийн одоо цоорлын одоо биш тулгуур эдийн одоо өрөвслүүд ч байдаг юм уу. За ер нь янз янзын одоо өрөвсөлт өвчин өстө үүсэх бас эрсдэл үүснэ л дээ. За баярлалаа. Сонсогч холбогдсон байна. Хоёлаа сонсогчийг хүлээж авъя. Байна уу? Байна уу? За өдөр юм төргий танд. Өдөр юм төргий. За энэ асуулт тавих. За асуулт. Тэдэрдэг зүйл ихснээс юм уу хөдөлгөөс адныгийн цоор дүүсээд байна уу гэж. Тэгээд дуганти. Энэ хөхтөн аваач. За. Тэгэхээр юм уу тий юунаас тэгээд шүлтэг юмнаас болоод энэ цоор дүүгээд байна уу. Тэгээд сүүн шүтэж одоо энэ хатуу юм багт нь жоохон дасгаж явахгүй болохоор энэ шүтний бэхжилт муу болохоос ингэж ямархан өвчөж байна уу гэсэн. Өнөө үгтэй асуулт. За ойлголоо баярлалаа. Хариулт өглөө өгчээрээ хүлээж авч гинээрээ. За тэгэхээр ерөөсөө амны хүндийн эрүүл мэнд шүдний эрүүл байдал гэдэгт ерөөсөө одоо хид хідэн хүчин зүйл нөлөөлдөг байхгүй. Энэ дээр юу гэхээр мэдээж бол механик цэвэрлэг бол мэдээж орно. Тэр механик цэвэрлэгийг бол одоо дан ганц хүүхдэд одоо даалгаад энэ чиний ам чи шүдээ угаа гэд орхиж болохгүй. Ялангуяа захиур цухаага 6 сараас одоо баг 3 за зарим тохиол 5 нас хүртэл бол ерөөсөө эцэг эхийн нэг нь шүдээг нь угааж өгч явах хэрэгтэй байхгүй. Тий. За өшөө бас нэг зүйл юу вэ гэхээр анхаарал хандуулах зүйл юу вэ гэхээр хоол хүнсний одоо хэрэглээний байдал. Тэр хоол хүнсний хэрэглээн дотор одоо чихэрлэг зүйлийг маш ихээр одоо идэх те одоо хоол хүнсэнтэй маш их хэрэглэгч байд юм уу. За энэ бол ерөөсөө шууд одоо цоорлын өвчний одоо гол одоо юу болж байгаа байхгүй юу? Одоо эрсдэл үсгэж байгаа байхгүй юу? Тийм тэгэхээр мэдээж бол хүүхэд юм чинь амттай идэхгүй байх гэж бол байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ дээр нь л одоо жоохон ингээд зохицуулга хийгээд өгчих хэрэгтэй байхгүй юу? Юу гэхээр мэдээж одоо насанд хүрсэн хүн бол өдөрт бол дунджаар 3 удаа хооллоно гэж үзэхэд хүүхэд бол нөгөө хүүхдийн тэр хүүхдэд одоо тэр 3 удаагийн хоолт ижил бол хангалтгүй юм байна л да. Тэгэхээр нөгөө хоолнуудынхаа дундуур заавал одоо амттны одоо бас нэг тийм идэх тий нэг тийм хажуугаар нь одоо бичэн чихэр иддэг ч юм уу одоо тийм байдаг. Тэр идэж болно. Тэгтээ огт идэггүй гэж хориглож болохгүй идэж болно. Тэгтээ хугацааг нь багасгах хэрэгтэй. Хэрэглээг нь тий багасгах хэрэгтэй. Давтамжийг багасгаж өгч болно. Тэгж бол зохицуулж болдгийг. За чихэрлэг зүйлс төр яг нэг гол одоо энэ саяын хүний асуултанд онцлоод хэлэхэд юу вэ гэхээр болж өгвөл одоо наалтамхай ийм чихэрлэг зүйл хоол хүнс те ийм зүйл аль болох баг одоо идүүлэх хэрэгтэй. За идлээ гэж ботход араас нь одоо заавал амаа зайлж усаар зайлах ч юм уу болж өгвөл бас мэдээж сойцороо угаавал сайн уламжгүй болвол одоо амаа зайлах хэрэгтэй, усаар зайлах хэрэгтэй. Эсвэл одоо сахар агуулаагүй юм бох ажиллах хэрэгтэй. Сахар агуулаагүй бох нь бол нөгөө шүлсний ялгалтыг аягүй дэмжиж өгдөг байхгүй юу? Тэр нөгөө шүлсний ялгалт маань ингээд дэмжиж шүлс ингээд ихээр яхаар амны нөгөө өөрөө өөрийгөө цэвэрлэх одоо тэр юуг л өсгөж өгч байгаа гэсэн үг байхгүй юу? Хатуу зүйл муу адилхан одоо энэ хатуу юм зажлуухтай хоол хүнстэй эсэглэн хоол хүнс одоо зүйлийг одоо хоол ундандаа хэрэглэснээр муу адилхан одоо шүлсний ялгалтыг маш их дэмжиж өгдөг байхгүй.
За ойлголоо, баярлалаа. Сая холбогдсон сонсогч маань хариултаа хүлээж авсан баг. Дараагийн сонсогчийг хүлээж авъя байна уу? За байна. За өдрийн мэнд хүргэе танд. За өдрийн мэнд хүргэе. За манай эмчээс ямар зөвлөгөө авах вэ та? Тийм сая би сонсч байна гэсэн. Нэр хүүхэд ялаа хоёр чихрийн дэхэн гоёд тастай юм да. Чихрээс болдог байхад. Энэ дээр үе эмэгтэй хүүхэд сойд гэж байсан юм уу та бүч юм уу? Зүтэ угаадгүй цаанаг мас авахаар нэг жаал давсрын төвөрлөг байсан юм уу гэдэг нэг адон бүж усаар зайлдаг байсан болов уу гэдэг би бодож байна. Маш шүд сайтай байсан байгаа юм. Тэр юм дээр үе эмэгтэй хүүхдийн шүд сайн байдгийн гол үндэс нь юу байсан бол гэж адамжиж асууж та. За ойлголоо, баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр энэ дээр бол за мэдээж бол одоо амны хүндийгөө цэвэрлдэг байсан гэсэн бас түүхийн олдрууд л байдгийн. Тэгтээ бол мэдээж яг одоо орчин үеийн шиг бол мэдээж одоо юм сойз байхгүй. Одоо бүх шүдний одоо тэр хэсгийг цэвэрлэх бас мэдээж боломжгүй л байсан баг. Би бол одоо юу гэж боддог вэ гэхээр хатуулаг хоол хүнс маш их хэрэгэлдэг байсан. Дээрэс нь чихэр багтай одоо кальц одоо агуулсан те сүм бүтээгдэхүүн маш их хэрэгэлдэг байсан. Ялангуяа зуны одоо тэр саруудад бол ерөөсөө мах хэрэглэхгүй те ингээд цагаан эдгээр ингээд болгочдөг байсан болохоор магадгүй одоо энэ хатуулаг одоо ийм хоол хүнс идэх нь одоо мэдээж нөгөө шүлс ялгалтыг маш их дэмжин амны өөрөө одоо цэвэрлэх процессыг идэвхжүүлж өгдөг ч юм уу. За дээрэс нь мэдээж одоо сүүсэн бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа учраас одоо харьцангуй шүд нь бол бат бөх байсан болов. За ойлголоо. За дахиад сонсогч холбогдсон байна. Сонсогчийг хүлээж авъя. Байна уу? За та холбогдсон байна. За өдрийн мэнд хүргэе тань. Та ямар зөвлөгөө авах вэ? Бата содороор. За ямар зөвлөгөө авах вэ та? Байна уу? За уучлаарай сонсогчийн маань утсан. Бас сайн сонсогдохгүй байна. Сонсогч маань эсвэл холбогдсон гэдгийг мэдэхгүй байх шүү. Та бүхэн эргээд одоо бидэнтэй шууд эфирийн 30-22 дугаар утсаар холбогдох боломжтой байгаа шүү. Ингээд сонсогчтой хэдхэн орон төр завсарлаад эргээд уулзцгаая. Та өдөртөө 30 минутыг л өөртөө зарцуул. Идэвхтэй дасгал хөдөлгөөн эрүүл мэндийг бэлэгдээ. За эрүүл мэнд нэвтрүүлэг үргэлжлэн сонсогч та бүхэнд хүрсээр байна. Та бүхэн бидэнтэй шууд эфирийн 30-50-22 дугаар утсаар холбогдоорой. Бид өнөөдөр бага насны хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийг хэрхэн хамгаалах талаар сонсогч та бүхэнтэй ярилцаж байна. За өнөөдөр манай нэвтрүүлэгт анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нүүр ам судлалын сургууль, за нүүр амны заслын тэнхимийн багш шангаа ухааны доктор Чавхлан өргөдөж оролцож байна. Сонсогч та бүхний шууд эфирийн 30-52 дугаар утсан дээр хүлээн авч байна. Тэгэхээр Чавхлан эмч энэ хөгжний цаврал гэдэг нэг яриад байна л да хүмүүс. Энэ одоо яг юу гэсэн үг вэ? За ер нь бол одоо бага насны нялх одоо ийм үед тохиолддог энэ гол одоо цоорлууд байна л да. Өвчний цоорл гэж нэг ийм цоорл байдаг. Тэгээ өвчний цоорл бол ерөөсөө нөгөө яадаг вэ гэхээр хөхөө өгч байгаа тий. Тэгээ хамгийн гол нь нөгөө шөнийн цагаар ч юм уу эсвэл унтчихт нь тий хөхөө одоо хүлээд ингээд унтдаг ч юм уу тий амандаа ингээд хөхөө зуугаад ингээд хөхт унтчихдаг шүү дээ тий. Ер нь бол яг иймэрхүү байнгын юм давтамжтай юм байх юм бол ер нь өвчний цоорл бол маш их яадаг л та. Тэгээ бас нөгөөх нь болохоор нөгөө чихэрлэг ундаанаас үүссэн бас юм цоорл байдаг. Тэгэхээр энэ хоёр бол яг сүн шүдэнд лэх бас тохиолдно. Бүх одоо бага насны хүүхд. За сонсогч холбогдсон байна. Сонсогчийг авъя. Байна уу? За та холбогдсон байна. Байна уу? Тэнийг сонсож байна. За уучлаарай сонсогч маань өөрийгөө холбогдсон гэдгийг харахын мэдэхгүй байх шүү. Та бүхэн хэрвээ бидэнтэй холбогдож байгаа бол хүлээ авчны хадууг багасгаад уцаараа бидэнтэй яриад яваарай. За дахиад сонсогч холбогдсон байна. Хүлээж авъя. Байна уу? Байна уу? Та холбогдсон байна. За сонсогч маань бас утас нь олохгүй байх шүү гэнэ. Та бүхэн эргээд бидэнтэй холбогдох боломжтой байгаа шүү. Тэгэхээр ер нь манай
ээж аваад болохоор нөгөө сүүн шүдийг төдийлэн харьцлаад байдгүй тийм ээ. Тэгээд одоо ямар нэгэн цоорл үссэн үед нь бас авахулчих ийм тохиолдол нэлийн байдаг л да. Тэгэхээр ингээд авахуулаад байх нь ер нь зөв юм уу, буруу юм уу? Түрүү үл та одоо сүүн шүд бол одоо доороос ингээд байнгын шүд ургаж яадаг учраас өөрөө ингээд ундгаа гэж хэлсэн тийм ээ. Авахуулах нь бол буруу л да. Ер нь бол мэдээж бол ямар тохиолдолд авахулж байгаа гэхээр одоо бүр өрөвсөд тий одоо цоорлын хүндрэл болцсон эмчилгээ авах боломжгүй. Тэгээ ийм тохиолдол бүр ийм одоо хүнд үед нь оруулахаар одоо яалтчгүй бас одоо яаж л авах л та ганц нэг авах тохиол байдаг. За авлаа гэж бодоход эргээд бид нэр тэр зайг нь хадгалах хэрэгтэй байхгүй юу? Тэрийг одоо ер нь яаж хадгалж үлдэх хэрэгтэй юм бэ? Яг уу бид нар нөгөө тусгай одоо эмчилгээний одоо тусгай ийм аргаар бид нар зайг нь хадгалаа, зай баригч хийгээд ингээд бас хадгалдаг ийм юу байгаа. Гэхдээ ер нь бол хүүхдийнхаа сүн шүдийг бол анхаарахгүй гэж болохгүй. Энд чинь ерөөсөө хүүхд маань өөрөө дөнгөж бием ахуйд нь одоо дөнгөж хөгжиж эхэлж байгаа. Мэдээж бол насан турсан одоо хүний бием ахуйтай харьцуулахад бол хамаагүй одоо сул одоо хамаг юм хөгжиж эхэлж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө маш их хариуцлагатай л байх хэрэгтэй. Амны хүндийг нэрүүл байлгана. Амны хүндий бол одоо нөгөө бүх одоо бидний одоо дотор эрхтний тойл гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр амны хүндий эрүүл байх хэрэгтэй. Ер нь бол тэн дээр маш их анхаарал тавьж яах хэрэгтэй. Одооний эцэгчүүд болохоор хүүхдийнхаа оюун ухаан тий энэ юм дээр айгүйх анхаарч ин л та хүүхдийг одоо багаас нь загнахгүй байх хэрэгтэй, зодохгүй байх хэрэгтэй гэл тий. Яг тэрэн шиг тий. Тэгэхгүй бол нөгөө ингээд дараа нь хүүхд ингээд цочролд ороод одоо ийм тийм болчихно бүрэг ичимхи өөртөө итгэлгүй болчихно гэл одоо айгүйх юм одоо хандлагатай болцсон шүү дээ эцэгчүүд. Тэгэхээр бол шүд амны хүндий ялангуяа эрүүл мэнд дээр бол муу адилхан одоо тэгж амны хүндий эрүүл бийж бусад эд эрхтэн эрүүл байна гэсэн үг тийм ээ. За сонсогч холбогдсон байна, сонсогчийг авъя. Байна уу? Байна. За өдөр юм төргий танд. Баярлалаа өдөр юм. Би нэг юм асуу юм нэх үү. За асуугаарай. Манай ачаас гарсан нэг хүү эдий. Тэгээд одоо үргэлж мөөмө хөгдөх юм л та. Тэгээд дээд талын үүдэн дөрөв шүдний бол ингээд ерөөсөө орхойд нэг гэдэг юм уу юу ч байхгүй. Бусдын нараа мараа нь зөв зүгээр. Одоо энийг яах юм нэх үү? Хэдэн настай хүү вэ? 2 нас дөнгөж өнгөрч байгаа. Хизээс хийж яасан бол тэр нэг хэдэн сартай байхдаа тэгээд үзүүлсэн чинь хөхний сүүнээсээ болж ийн гэсэн гэлээ. Тэгээ одоо 2 ойтын ерөөсөө мөмнөөс гарахгүй мөмөө идэ гэж одоо ингэж уурлаад одоо ихийнхаа дагаад одоо ингээ ихэн тэгэл ажилд явцсан хойгуурууд нагтай зөв зүгээр байж байгаа. Ихийнхаа ороод ирэхдээ зэрэгэл мөмөө идэ гэж дагаад одоо ингээл ойлаад байх юм миний хүү энийг одоо яах вэ? За ойлголоо та хариултаа хүлээ авчир гинараа. За энэ тохиолдолд бол угжнэл цоорл болсон юм шиг байна л да. Тэгтээ бол шууд одоо ингээд энэ яг тийм юм байна гэд бас хэлэхэд бол бас учиг дутагдaltaй үзүүлэх хэрэгтэй. Хүүхдээ аваад одоо үзүүлээд нарийн мэрэгжлийн одоо эмчт хандах хэрэгтэй. Хоёр одоо гарантай гэхээр ер нь бол одоо сүүн шүдтэйгээ байгаа гэсэн үг тийм ээ. Тийм учраас одоо дараагийн ясан шүдний ургалтанд бас нөлөөлөхгүй байхын тулд ямар нэгэн эмчилгээ хийх хэрэгтэй баг тийм ээ. За дараагийн сонсогч үлээж авъя байна уу? Байна уу? За албагдсан байна та? Сайн. За сайн байна уу? За хаанаас холбогдсон бэ? Та өөрийгөө танилцуулаач. За манай эмчээс ямар зөвлөгөө авах вэ? Байна уу? За уучлаарай энэ сонсогчийн манай утас ерөнх нь болохгүй байх шиг байна. Та эргээд одоо бидэнтэй шууд эфирийн 3052 дугаар утсаар холбогдох боломжтой байгаа. За тэгэхээр жавхлан эмчээ ер нь шүдийг одоо бас эрт авахуулах нь хүүхдийн эрүү нүгэр амны хэлбэрт нөлөөлдөг гэж сонсч ирсэн л да. Энэ ер нь хэрэг үнэн бэ? Мэдээж үнэн л дээ. Чинь хэрвээ бид нэр авахуулаад ингэчээр нөгөө өмнөг нэрсэн те нөгөө байнгын шүд ургах зай байхгүй болчихно тий. Зай минь багасна тий. Тэрийгээ дагаад одоо эрүү хоншорын ном
одоо нарийнсан ч гэдэг юм уу. Ингээ нарийнсаад ингээ ерөнхийдөө гажиг бол үүснэ л дээ. Тий. Мөн ер нь гажиг бол ганцхан тэр шүд их давхууснаас бас үүсэхгүй удам бас дагна. Тий. Мөн дээрэс нь хоол хүнсний хэрэглээний одоо байдал зэрэгтэй бол холбоотой. Одоо нөгөө хумсаа мэддэг хуруугаан тий буруу зуршил. Буруу зуршлууд маш их байдаг шүү дээ. Эдгээр бас нөлөөлөх үү? Нөлөөлөх үү яах вэ? Тэрийг бол одоо эрт үед нь бас болиулах хэрэгтэй баг тийм ээ. Тий ер нь бол яг хоо ямар ч байсан тэр ер нь тэр буруу зуршил чинь за хорт зуршил, буруу зуршил гэж хоёр юм байдаг тий. За энэ буруу зуршил гэдэг бол одоо тухайн хүүхдийн сэтгцийн одоо тэр юутай холбоотой л доо. Тэгэхээр бол энийг яагаад одоо ингэж ийм яагаад вэ тий тухайн одоо тэр хүүхдэд нэг ямар нэгэн асуудал байдаг ч юм уу эсвэл одоо ганцаарддаг ч юм уу тий иймэрхүү юм байвал хамгийн гол нь эцэг эхэл өөрсдөө хүүхдтэй маш их анхаарал хандуулж цаг зарцуулж ажиглаж явах хэрэгтэй л доо. Тэгээд цаашлаад одоо нарийн мэргэжлийн эмчт хандаж заав зөвлөгөө авдаг ч юм уу ингэж л явах хэрэгтэй. За сонсогч холбогдсон байна. Сонсогчийг хүлээж авъя. Байна уу? За та холбогдсон байна уу? Байна уу? За уучлаарай сонсогчийн маань уцаалдахгүй. За маш олон сонсогчид бас зэрэг залгаж байгаа болохоор утсандаа асуудал гарах юм тохиолдол байгаа бах. Та бүхэн эргээд одоо шууд эфирийн 30-22 дугаар уцаар холбогдоод явах боломжтой байгаа. За тэгэхээр хүүхд маань сүүн шүд унаад одоо байнгын шүдтэй боллоо. За сонсогчийн таныг. За ямар зөвлөгөө авах вэ? Та уучлаарай таны утас ерөнхийдөө нэлээд дасарч сонсогдоод байна. Энэ бааны насны хүүхдүүд их чихэр идэх. За тэгээд асуулт гүйцэгээд асуугаарай та. За бодвол за энэ чөхөр хэвчээ тийм тэгэхээр энэ шүдний соролтоос холбоотой нэг асуудлыг яриад байна тийм ээ. Тэгэхээр нөгөө өмнө нь би хэлсэнтэй чихрийн хэрэглээ болон давтамжийг багасгах. За хугацааг багасгах хэрэгтэй. За чихрнээс гадна нөгөө чихэрлэг ундаа гэж нэг юм байдаг шүү дээ. Одоо ялангуяа сүүлийн үед энэ кола бас шүдэнд их нөлөөлж ийн гэдэг байгаа шүү дээ. Шүдийг их тий нөлөөлөлтөө 2003 онд манай нэг эмчийн хийсэн судалгаа байдаг. Тэн дээр бүх одоо Монгол зарж байгаа хийжүүлсэн ундаанууд дээр авсан шүдийг ингээд туршиж үзчихсэн байхгүй. Тэгээ шүд одоо яаж шүдэнд нөлөөлд юм бэ гэ. Тэгээд нөгөө би зүг сонирхоод ингээд яасан чинь харж исэн. Тэгсэн колон дээр хийсэн шүд бол бүр ингээ хав харанхтай ингээ болоод зүлэгцсэн байсан. Тэгэхээр бол энэ хийжүүлсэн ундаа бол ер нь яаж нөлөөлдөг вэ гэдгийг бол одоо шууд ингээ одоо ойлгомжтой хаа гэж бодож байна. Ундааг яг мэдээж уухта ундааны хэрэглээ одоо хатуу чихрийн хэрэглээ ч гэдэг энэ хоёр бас юм ялгаатай байдаг. Мэдээж бол ундааг бол уухта ийм зөвлөгөө бас заавар өгж болно л доо. Шимж уухгүй тий. Одоо зүгээр ингээ балгаад ингээ дуу гэсэн бас тийм юу байдаг. Ер нь ундаа бол нөгөө илүү чихрээ бодвол нөгөө амны хүндийгээр жигд ингээ бүх шүдний одоо шүдний бүх тэр нөгөө талбайгаар хамарна бүрэн ингээд хамардаг учраас бас айгүй тийм эрсдэл бас болдог гэж үздэг юм лээ. За тэгэхээр жохлын эмчи эцэст нь ер нь эцэг эхчүүдэд анхааруулад зөвлөгөө юу вэ таны хувьд? За эцэг эхчүүдэд анхааруулад өгөх зөвлөгөө гэвэл л шүү дээ. Эхлээд ямар ч хэлсэн хүүхдийн шүдийг угааж өгнө. Өөрсдөө угааж өгнө, залхуурахгүй. Тэ? Хүүхдийн шүдийг угаахтаа мэдээж бол бүр жоохон ялах хүүхдийг бол одоо зүгээр хуруундаа ингээд маарл орж жагаад тэгэд буцалсан усаар ингээд хажуудаа стакан тийш тавьж жагаад ингээд цэвэрлээд ингээд
тэр тухайн шүдийг ингээ арчиж өгнө. За дээрэс нь мэдээж хөхөө өгдөг хүүхдүүд байгаа шүү дээ. Хөхөө өгдөг хүүхдүүд ч гэсэн байнгын ингээд нөгөө хөхөө өгöd амаарын дүүрэн одоо ингээд хөхний сүү тий ингээ тэрийг бас муу адилхан одоо тэр маарл одоо самбаагаар сайхан цэвэрлээд өгч болно. За тэгээд одоо цахиурын цуугаад нэлээ одоо жоохон нэлээ эдэн шүтэн тий ингээд гараад ирэх юм бол ер нь бол яг хүүхдийн өөрт нь одоо тохирсон насанд нь тохирсон одоо тийм юуг одоо сойцыг хэрэглээд бас мөн сойцог мөн угааж өгөх хэрэгтэй. Гэхдээ заавал одоо утаахтай оом хэрэглэх бол шаардлагагүй. Зүгээр оогоор зүгээр сойцоогоо ингээд усанд дүрээд ингээд буцалсан усандаа дүрээд ингээд угааж болно. За тэгээд дээшээгээ нэг 5-аас дээшээ насантай хүүхд мэдээж бие дагаад өөрөө шүтээ угаан тэрийг одоо яаж шүтээ удаа шүт угаах маш их олон аргууд байдаг л да. Тэр аргуудыг уг нь бол одоо энэ амны хүндийн боловсрол гэдэг юмар айгуу сайн ард иргэдэд айгуу сайн таниулах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол ганцхан хүүхдэд зориулсан юм биш. Эцэг их асран хамгаалагч одоо тэр цэцэрлэг сургуулийн багш нар ч гэсэн энэ дээр бас одоо мэддэг мэдээлэлтэй тий тодорхой хэмжээний мэдээлэлтэй бас байвал зүгээр юм болов уу гэж би хувьдаа боддог. За шүд угаах аргууд байдаг гэдэг чинь та тэр аргууд одоо бас хэлээд өгч магадгүй манай тав тэр яриг сонсож байгаа эцэг эхчүүд манд бас сонсож яваа цааш нь хүүхдээ шүдийг зөв угаалгах юм билүү тийм ээ. За шүд угаах нэлээд хэдэн аргууд байдаг. За хамгийн энгийн одоо ийм аргыг би хэлээ л да. Тэгэхээр шүдээ угаахтаа эхлээд бид нэр сойц гэдэг юм сонгох хэрэгтэй. Сойц бол одоо тухайн сойцны одоо өндөр тий үсний өндөр сойцны одоо урт тий тэр нь бол нөгөө тухайн хүний одоо дээдлийн хоёр одоо голын үүдэн шүдний тий одоо хэмжээтэй байж тухайн хүнд таарсан тохирсон сойц гэж үздэг байхгүй. За сойцоо сонгочлоо. За мэдээж бид нар наснаас шалтгаалаад фтортой хэрэглэх үү, фторгүй хэрэглэх үү. Мэдээж одоо бүр бага насны хүүхдэд бол маш бага хэмжээний фтортой хэрэглэж болно. За зарим их сурвалжтэр бол хэрэглэхгүй гэсэн байдаг. За фторын агуулмж маань ерөнхийдөө бол одоо бага насны хүүхдэд бол 500 ppm гэж үздэг байхгүй. За тэгээд тэрнээс дээшээ одоо 6-аас 12 наснд жишээлбэл 1 гээл те. За насанд одоо хүрэгчдэд 12-оос дээш насанд ч юм уу те. 1-ээс 1.5 ч гэдэг юм ингээ явчихна л та. За бид нэр оогоо одоо сонгочлоо. За тэгэхээр хамгийн энгийн бол юу гэхээр одоо буй шүдний одоо нэг юм ховлын зааг байгаа шүү дээ те. Буй шүдний заагн дээрээ шүднийхаа сойцыг 45 хэмээн юм налуута одоо барьж өгнө. Ингэж өгснөөрөө нөгөө сойсны маань үүс яг одоо илүү сайн тэр буй шүдний одоо ховл руугаа илүү сайн орж өгдөг. Яг тэр хавьяар чинь маш их өнгөр одоо ингэж хуримтлагдаж яадаг байхгүй. За ингээд ерөнхийдөө бол дээд шүдээ бол ингээд доош нь тий шүүрдэх маягтай. Бүх шүдэн дээрээ шүүрдэх маягтай. Доод шүдэн дээрээ болохоор одоо дээш нь тий ингээд шүүрдэж нөгөө өнгөрийг ингэж арилгаж өгсөн маягтай. Одоо тэгж одоо яах хэрэгтэй, угаах хэрэгтэй. За араа бүлгийн шүд бол мэдээд зажлах үүрэгтэй учраас одоо талбайн хувьд бол нэлээд одоо том байдаг. Тэгэхээр одоо тэр хэсгийг одоо муу адилхан одоо урагшаа хоошо чиглэлтэй одоо угааж өгнө. За баярлалаа. Тэгэхээр та бидний ярилцах цаг бас энэ түрээд өндөрлөж байна. Бид өнөөдөр бага насны хүүхдийн амны хүнд эрүүл мэндийг хэрхэн сахих талаар сонсогч та бүхэнтэйгээ ярилцлаа. Өнөөдөр манай нэвтрүүлэгт анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн нүүр ам судлалын сургууль, за нүүр амны цогц заслын тэнхимийн багш, анагаах ухааны доктор Жавхлан өргөдөө оролцлоо. Ингээд цаг зав гаргаж бас манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн танд баярлалаа.